Муу барьдаг. Муу барьдаг юм уу? Барьдаггүй. Би ээжийнхнийхээ англи руу гараа ингэдэг. Заримдаа би гарын төлөө унтчихдаг. Ихэдэггүй. Чи боломж яагаад байдаг. Манай ээж муу боломж яагаад байдаг. Дандаа муумны сүү иддэг байсан. Өөр юу ч иддэггүй байсан. Одоо ээжийнхээ сүү нь ямар амттай байсныг санаж байна уу? Санаж яа гэвэл аймар гоё амттай байсан. Тийм муухай эрүүл биш сүү амтгүй, дандаа ийм эрүүл сүү гаргадаг байсан. Муумаар чихэр гаргадаг байсан өчигдөр байхдаа. Гоё амттай л юм. Сүү гоё. Чихэрлэг сүү гарахгүй ш. Мөө өөний шүн дууссан. Би мөн нийтэл агаад дуусч ш. Ямар хайр? Хайр гэж юу юм бэ? Аав ээж нь намайг хайрлахаар би бол алдаг. Хайрлана. Өөрийгөө дотор нь нагаад тэгэхээр хайрлаад байдаг. Итгэл өрөхгүй баярлдаг. Аав ээж агаа ноёр итгэж наа ингээд би дүүтэй ш. Чи юу гэж хэлмээр вэ? Би чамд хайрлаа шүү гэж. Аз жаргалтай, гэр бүлтэй амьдардаг. Хайрыг яаж илэрхийлж болдог вэ?